Багнуур дүүргийн прокурорын газар. Амар амгалан аюулгүй дүүрэг. Бүгд найрамдах Монгол ард улсад уулуурхайн хайгуул эрчимтэй явагдаж байсан тэртээ 1973 онд Багнуурын нүүрсний орд газар нээгдэж улмаар уурхай ашиглалтад орсноор 1978 онд Багнуур хороо байгуулагдаж 1980 онд Багнуур Арион болон өргөжсөн түүхтэй. Өнөөдөр Багнуур дүүрэг 620 мянган нутаг дэвсгэртэй 28926 хүн амтай төрийн өмчт болон хувийн 360 гаруй аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаагаа явуулж 2024 онд дүүргийн төсөвт 21 тэрбум 694 сая 40 мянган төгрөгийн орлого төвлөрүүлжээ. Багнуур дүүргийн хууль хяналтын байгууллагууд иргэдийнхээ амар амгалан байдлыг сахиулан ажиллах чиг үүргээ нэр төртэйг эзэтгэж дүүргийн эрүүл мэндийн төв нь иргэддээ эмнэлгийн тусламж үйлчилгээг сургууль цэцэрлэгүүд нь хүүхэд багчуудаа сургал хүмүүжлийн үйл ажиллагааг тасралтгүй хүртээмжтэй хүргэн ажиллаж байна. Иргэдэд оршин суугаа газрынх нь амар амгалан аюулгүй байдал хамгийн чухал өгөөд түүнийг илэрхийлэх хүчин зүйлсийн нэг нь гэмт хэргийн гаралт түүний хувь хэмжээ байдаг. Багнуур дүүргийн хувьд нийслэлийн дүүргүүдийн гэмт хэргийн гаралт түүний хувь хэмжээг 10,000 хүн тутамд ноогдох тоон үзүүлэлтээр авч үзсэн судалгаанд гэмт хэргийн гаралт нь хамгийн бага байгаа хэдий ч иргэд та бүхэн дор бүрнээ гэмт хэрэг зөрчилд холбогдохгүй өртөхгүй байхыг Багнуур дүүргийн прокурорын газраас уриалж байна. Аюулгүй, амгалан тайван ажиллаж амьдрахад таатай Багнуур дүүрэг. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлье. Багнуур дүүргийн прокурорын газар.